Сайн байцгаана уу, эрхэм хүндэт биш ноёд хатагтай нараа, та бүхэнд энэ оройн мэндийг хүргэе. Ингээд ийм байдалтай болсон байна. Тэгээд Tonight Monster Show-ны маань сүүлээс хоёр дахь дугаар ийнхүү эхэлж байна. Миний бие зодуулсанд бол өнөөдөр хөтлөгч хийхгүй MC Алтаг миний оронд хөтлөгч хийнэ. Харин MC Алтагийн оронд рэпер Гана миний бие MC хийнэ. Ингээд зочноо урья. Манай өнөөдрийн зочин бол Дондиор гээд зочноо урьж байна. Намайг харж байгаа залуусын стилийг минь чимээгүйхэн хазан. Юу аа? Өнөөдөр би Чи гацсан trap хөгжим сонсон homeboys-ийн хамт тото би та нар Дондиор ирсэн байна. За одоо манай өнөөдрөөс эхлээд Гана group тогтоолох гэж байгаа. Ажил хийхгүй Өөр мөнгө олох. Өөр мөнгө олох гэж зодуулсан байна. арга гэж зодуулсан байна. За танилцуулъя л да тий. Homeboys-ийн хамт хотыг чимхэгч, шинэ үеийн рэпийг эхлүүлэгч, сүүлчийн Чингис хаан Дон бид. Яа. За амьдрал ирэн. За үгүй. Рэп амьдрал их. Яа. Гоё шүтэлцтэй. Тэгэхээр зөө. Тийм. Би надад бас юм. Би шаач шах гэнэ. Монголд хипхоп хийх хэрээр байна. Хипхоп хийх хэцүү юм уу? Тийм. Тийм шиг. Яг тэ тэгэл хэцүү юм тулгарч байна уу? А мэдээ тулгарна шүү дээ. Тэгэл одоо бүх юм л шүү дээ. Тулгарвал асуудлууд. Асуудлууд. Тийм, зөндөө л байгаа шүү дээ. Видео клип тэгэл. Хипхопын оргил дээр ямар вэ? Оргил дээр. Тэр ингээл сүүлд аймар шааж байгаа шүү дээ. Од болж байна гэж байна. Тийм. Өө, оргил моргилсодынхан байхгүй шүү дээ. Тэгээ энэ ч одоо сонирхол тэгэл өөрийнхөө юм хийж шүү дээ. Танигдаж л байвал тэгэл окей, надад гоё л шүү дээ. Тийм. Би сонссон уу би дуу? Сонссон. Тэгээд гоё л биш, бүгд л сонсож байна. Сонсох гэж л. Тийм, сонсох гэж л. Тийм. Одоо энэ бол trap бол аймар алж ш тэ. Тэгээ одоо ингээд хэзээ ингээд одоо дэлхийн зах зээлд гарах чинь. Оо. Billboard одоо гаргая гэж бодож байна тийм. Аа тэгэл яг тийм юм байхгүй шүү дээ. Одоо Монголоос ингээл дэлхийн хүрээнд яг юм их чинь тэгээд аймар олон юм хэрэгтэй шүү дээ. Бид нар яг үнэндээ бол дэлхийн стандартад яг нийцсэн юм одоо хийж чадахгүй шүү дээ. Тийм. Тэгээд тэр чинь аймар олон баг. Одоо тэгэл одоо жишээ нь Wiz Khalifa гэж ярихад ард талд нэг маш олон баг байгаа шүү дээ. Нэг оны нэг хүний ард талд чинь бараг 200 300 хүн болж тэгж л том юм хийж шүү дээ. Монголд одоо тийм байхгүй шүү дээ. Миний хувьд бол ганц хоёр найзууд байна. Ганц хоёр ах нар байна. Наацаа нэг connection тэгэл өөр нэг юусан байхгүй шүү дээ. Гэхдээ ерөнхийдөө бол хийж л байна тэгэл. Учиргүй муу юм хийгээгүй. Яг энд бол чанартай юм хийх гээд бас бусад хийж байгаа хүмүүсээс бас нэг level анги байх гээл хийж л байна. Тэгээд сонсож байгаа хүмүүс бол мэдж байгаа билүү дээ. Яаж дуур адаглаад дуугаралт шүү дээ. Тийм. Энэ бол trap бол аймар шааж байна, зохиолын дуу аймар шааж байна. Гэхдээ хайрын дуу бүр аймар шаадаг юм шиг тийм. Монголд бол Аа, ер нь бол бас тийм шүү дээ. Underground гэхээс илүү хүмүүс чинь ихэвчлэн одоо нэг тийм нэг хайрын тий нэг алдагдсан хаягдсан ч бай. Зориулсан тийм хайрын дуунд аймар сонсдог шүү дээ. Дэлхийн стандартаас тэгэл өөр юм шиг санагддаг шүү дээ. Монголчууд дэлхийд одоо тренд болж байгаа юмнууд чинь тэгэл ихэвчлэн хайрыг тэгээ үтсэн ядсан нэг тиймэрхүү тий buying rich gang тал руу Монголд бол нэг хаягдсан мөр тийм хайрын дуунууд бараг маш хаягдаж маягдаа од шүү. Тийм, тэгэл ер нь бол тийм шүү дээ. Тэгвэл юу Монголд одоо Дондиор одоо юу байх юм бэ? Хайрын дуу дуудах уу? Шаах уу? Хийн штэ мэдээж. Яг хийхгүй байх гэж байхгүй шүү дээ. Чи яг уран бүтээлч миний талаас бол тэгэл яг ямар л онгод те ямар дуу юу тренд болж байна тэрийг юу юм тренд болж байгаа. Тренд болж байгаа. Тийм шүү дээ. Одоо тэгэл тренд шүү дээ. Одоо чи яг тренд гэх нь яг юу гэж ойлгоод Жишээ нь одоо банана girl-ийн тухай дуу хийж бас болж тий. Тийм юм байхгүй шүү дээ. Банана Банана girl үзсэн. Үзсэн харин. Банана girl унтахыг хүссэн тэрийг үзээ. Юу ч тийм юм. Тэр одоо тэгээд би видеог алдсан байлуу дээ. Тэр л учиргүй. Тэгээ банана яаж авсан бол яаж байгаа болоо мэдэж байна уу? Бананыг яаж авсан бол? Тоос сорогчоор сорсон байх. Хийж байгаа. За. Банан дуртай. Завтай шүү дээ. Баяж. Өмнө баяж жимс байсан тий. Сархины хүртэл. Одоо тэгээ жоохон дэлгүүрээс банан авч байгаа охиныг харах нэг үнэ сэвтэй харагдчих шүү дээ. Тэгээ хүмүүс чинь шуураад байгаа юм шүү дээ. Шав шав хийж байна. Тийм шүү дээ. Ойлгомжтой тий. Шав шав гэж юу юм? Кекс. Секс. Тийм. Чи бол одоо хийж чадахгүй биз? Аа? Одоо мэдгүй одоо Көкөөд өгөөч юм чи одоо. За мэдгүй юм. Яагаад зодуулж ярихгүй юм? За яг та хэд өөрсдөө яаж. Одоо энэ сүүлийн үед бас энэ рэп чинь дүү нар бас гарч ирж байгаа шүү дээ. Тэд нар танд юу гэж хэлмээр байна вэ? Тэд нар ямар хэр юм чи тэд нар? Яг л үзэж байгаа хүмүүс л тийм дээ. Тэрнээс бол бид нар чи яг адилхан юм хийж байгаа шүү дээ. Тэрнээс яг ер нь бол хөвчлэн бас нэг таньж байгаа шүү дээ. Тэрнээс тэр нь муу, энэ муу яг үн дээр тийм биш шүү дээ. Яг хийжлээ бол ийм тийм. Гэхдээ яг хийж байгаа төвшөндөө байгаа байхгүй. Жоохон дөөрий байна те. Бас юм биш ээ чинь. Ялгаа байх. Яг адилхан л юм хийж л шүү дээ. Хөөрхөн тэр хараа. Өрөвдөж гин үү намайг хараад. Юу л өрөвдөх юм. За хоёр түр яриа би 10 хүртэл байгаа. За. Voice үзэж байгаа юм. Үзэж байгаа. Тэр рүү орсон бол яах вэ юм бэ? Voice орсон шүү дээ. Хэзээ гарах юм? Ой, сайн мэдэхгүй байна. Чи ямар дуу дуулсан? Gang San. Гарч ирсэн ойлгохгүй нь ер нь. Мэдэхгүй шүү. Яаж юм? Тэр чинь тэгээд бас ийм юм хип хоп шүү гэж Рэп дуу. Тийм, рэп дуу. Тэ? Аа, voice хувьд болохоор одоо яг одоо рок байж юм одоо нэг авьяастай монголчууд тийм нэг тийм рэп сонсох юу вэ шүү дээ. Тэгмээ voice болохоор эсэргээр дандаа өөр. Тийм, ер нь бол pop, тийм мелоди маягийн. Voice ер нь мелоди юм л тэ. Тийм. Гэхдээ би ч уул нь яг тэгж бодоагүй яг тэгэл олон улсын одоо YouTube дээр байгаа тэмцээнүүдийг үзэхэд бол уус рэп ойлгоно шүү дээ. Тэр бүгд ойлгоно шүү дээ. Тийм. Тэгэхээр чи Монголд бол тэгэхээр харьцангуй арай өөр юм шиг санагдсан. Тайзан дээр нь гараал мик барьж байхад л за энд угаасаа л буруу газар ороод ирчихтэй гэж бодсон л та. Тэгэхээр нөгөө хэн ч эргэж хараагүй гэсэн үг. Тийм, хэн ч эргэж хараагүй. Окей наач бол рэп хийх юм шиг байна. Үгүй ээ. Хэн бэ хэн бэ гэж гай. Хэрэггүй хэрнээ л. Үг мөгийн квиз авах гэж юм. Харин яг тэрэндээ л байгаа. Тэгсээс бол яг рэп үг бичих бол өөр шүү дээ. Өөр бичдэг тийм ээ. Тийм, өөр юм бичдэг. Рэп бол ер нь бол тэгэл Монголд орсон гэдэг юм. Ер нь өөр юм зүйлс шүү дээ. Одоо шинэ үедээ зогсож байна. Одоо энэ март гүү ер нь бол явцсан. Одоо ер нь хийж байгаа. Дууных нэр нь ямар нэртэй дуу? Аална Аална гэдэг. Бүгдийг Аа. Тийм. Бүгдийг нь самарч байна тийм ээ. Үгүй ээ, яг тэрний хувьд болохоор бас нэг тиймэрхүү жоохон уянгалаг тал руу гарах. Одоо ер нь өрсөлдөгч байна уу? Хоорондоо тийсэлж мэсэлцдэг. Үгүй ээ, одоо тиймэрхүү юм ер нь байгаа байсан шүү дээ. Одоо ер нь Байсан байсан юм уу? Дээр нь байсан шүү дээ. Одоо тэгэл хүмүүсийн дунд байсан. Одоо бас нэг тэр байт юм шиг тэр Үлбисэн Нүк энэ тэр хоёр ер нь байх. Тэр хоёр рэп юм байл ер нь хэнд дийлэх бол? Мэддэг. Одоо тэгэл яг сошиалд хэн шээж чинь тэгэл тэр л гэж тэгсэнээс бол учиргүй хүмүүс ч хоорондоо уулзаал энийг хараана гэж байхгүй шүү дээ. Тийм юм л одоо тийм шүү дээ. Цаг үе өөрчлөгдөж гэж үү? Тийм, угаасаа тийм одоо ер нь нэг тийм байснаас гоё бизнесмен байсан гоё. Ер нь бол нэг тий ер нь сошиал тал руугаа бизнесмен байвал гоё шүү дээ. Рэпперүүд ер нь одоо бүгд л тийм болж шүү дээ. Тэгээд чинь нэг жалгандаа хэрүүлээ гэдэг л сонь шүү дээ. 90 он байх. 96. Архинаас гарах уу? Гаръя гэж боддог. Би ямар учиргүй архинд орсон юм. Трэпээс гаръя гэж боддог. Үгүй шүү дээ. Рэп бол хийж л шүү дээ. Trap-аас гаръя. Рэп шүү дээ. Зүгээр л рэп. Trap-аас гаръя. Өөр би old school ч дуулж болно шүү дээ. Тийм. Гэхдээ хүмүүс тэгж боддог юм шүү. Зөвхөн энэ бол яг энийг л дуулна, өөр юм дуулах юм. Тэ. Тэгэл хувийн үнцөглөх. Тэ. Дондёр гэж яг ямар утгатай юм? Дон гэж юм. Донтой юм. Донт туулна. А яг нэг хувь хүний нэрийг яг өөрөө хүн өгдөг шүү дээ. Яг энэ нэр болохоор манай найз санал болгочихсон. Trey. Тийм. Дон гэдэг нь болохоор бас нэг ерөнхийдөө нэг ахлагч толгойлогч. Тэгээд ёр бол тэгэл дуртай хэлбэр. Тийм тэгэл Дон ёр. Найзуудынхаа ахлагч юм уу тийм ээ? Аа тий, ерөнхийдөө яг Гац үлчихсэн найз. Тэгэхээр найз сайн биш юм шүү, баг юм шүү. Яг л адилхан ажиллаж байгаа хамт олон шүү дээ. Баг шүү дээ. Тийм, чиний гаран дээр байгаа шивээс ах хэн бэ? Энэ үү? Баатар ирв шүү дээ. Энэ болохоор одоо нэг Зевс. Оо, Зевс юм уу? Гадаадын бурхан юм уу? Snoop хүмүүстэй батлтал барах болов. Үгүй, яг тэгэл одоо яг иймэрхүү юм. Одоо бол хэрэггүй, яг ярьсан ч жоохон тэнэг уустай батлтал болж. Би тоглосон юм аа угаасаа. Бид нар наа чинь нөгөө нэг 8 мэл үзсэн. Тэгээд жоохон батл сонирхол. Бас Dota дээр батлтал яадаг бол гэж бас бодож л байгаа. Dota тоглолт. Тийм үү? Tetris батл шахах. Tetris тоглолт шүү дээ. Тийм үү? Ер нь тоглоом тоглолт. Оо. Үгүй, тоглоомоо тоглоно. Тэгшээс үл. Жишээ нь юу, сакс макс уу? Тийм, саксоо тоглоно шүү дээ. Батл шахах ганатай. Яг ийм гартай ийм хэлдэг. Саксоо. Яаж тоглох? Яах вэ? Тийм яа. Шаахгүй. За яг тэгээд тэгж яагаад. Одоо угаасаа тэгэл 100 боллоо шүү дээ. Тоглоох. 100 болно гэдэг чинь тэгэл бас. Тэгээ угаасаа тэгэл нэг одоо нэг удахгүй яг 9 сарын дараа буцаа өвөл болно дөө. Тийм, тэгэл. Тэгээ одоо хоёрын оронд 180 яах тий. Гадагшаа явах. Гадагшаа ер нь хэр их явж байна? Өө, нэг аймар гадагшаа гэдэггүй шүү дээ. Одоо энд чи яг юм эхлүүлсэн болохоор тэгээ яваад өгвөл фейл шүү дээ. Энэ цомогтой лүү? Аа? Цомог гаргасан. Одоо цомог хийж байгаа. Одоо хийж байгаа. Энэ жил цацагдана тийм ээ. Тий, одоо яг энэ 100 л ер нь цацагдана. Хэдэн дуутай вэ? 10 дуу л гэж бодож байна. Ерөнхийдөө одоогор бол нэг 5 дуу бэлэн болчихсон байна. Хэдээр зарагдах вэ? Яг үнэ бол тогтоогоогүй л байна. Гэхдээ яг альбом CD MD-гээр бол зарахгүй, дандаа л онлайн онлайнаар л зарсан. Аа. Одоо бас CD MD зарахаар яг мөнгө гардаг юм шиг байна тийм ээ. Аа, тэгээд жоохон юм. Одоо ерөнхийдөө одоо дуучин болгон л бараг hi-fi тийм. Ягаад л нэг CD. Одоо ч CD хэрэглэдэг хүн байхгүй болчих тийм. Угаасаа тийм болчихсон дөө. Дээрэд бол байсан юм аа. Дээр чи яагаад хэрэглэдэг байсан гэхээр нөгөө интернет муу хөгжсөн байсан л. Муу хөгжсөн шиг тэр чинь гараагүй байсан заяа. Тэгээ гараагүй тэгэл албан хүн CD кассет мэсэт хэрэглэдэг байсан л. Пиаз мэз хэрэглэдэг байсан. бас. Одоо ч гэсэн ч бас юм Одоо пиаз хэрэглэдэг шүү. Хэрэглэдэг хүмүүс байдаг шүү. Байдгаа. Би том болоод хэрэглэнэ гэж боддог. Яг дээр үеийн гоё мафия кино манд гардаг шүү. Амьдралын тэр хамгийн гоё мөч нь яг юу юм бэ? Юу юм бэ? Тэ. Тэгээ олон юм баг шүү дээ. Яг одоо кайф авдаг уу? Секс хийхэд хүртэл кайф авдаг шүү дээ. Одоо тэр тийм ээ. Амьдралын тэгвэл гол учир нь юу вэ? Утга учир. Олсон уу, тайлсан уу? Өөрийгөө ер нь олсон уу? Яг энэ рэп өөрийгөө чинь хийх зам л мөн үү гэдгийг өөрөөсөө асуусан уу? Асуухгүй шүү дээ. Шууд л мэдчихэв үү тийм ээ? Үгүй шүү дээ. Тоглолт моглолт хэзээ хийх вэ ер нь? Тоглолт уу? Тийм. Тоглолт энэ зунаас л одоо ер нь энэ зунд л их олон юм их ажилтай байх нь тийм ээ. Бэлтэж. Завгүй байх ч бас гоё шүү. Артист хүний хувьд. Артист хүн гэдэг бол тэгээд Дээврийн хөндий дээр уригдсан байж тий. Тэгээ очихгүй. Уриг Тэр чинь тэгээд зургийг шатсан шүү. Зургийг шат. Одоо шат. Оо, энийг тэгээд тийм юм байна л даа. Одоо нэг гарч чинь тэгэл нэг сонин холилдон хийсэн байгаа шүү дээ. Тэр чи зургийг харуул. тэ тиймэрхүү нэг наалдацгүй яг нэг одоо нэг бараг шинэ гарч ирж байгаа рэпперүүд нэг суг муу тэ бид нар нэг иймэрхүү нэг сонин алай алай гэсэн үднээс харуулах гэж хийсэн л бараг 100 гэж бодсон шүү дээ. Би тэрийг ямар ч наалдацгүй. Тийм бид нар яг үнэндээ өөрсдөө тийм тоглолт хийгээд яг үнэхээр окей гэсэн бол тийм постер дээр яг гарах үгүйгээ бол бас ярилцсан шүү дээ. Тэр бол Тэгээ шууд зөвшөөрлгүй шатчих юм уу те? Тийм, зөвшөөрлгүй л авсан. Угаасаа болох. Ер нь бол Монголд бол асуудал ингэж шийддэг юм шиг байна бас. Би ер нь тэгж боддог. Би ер нь том болж байгаад ер нь улсын их хурлын гишүүн болъё гэж боддог байсан. Гэхдээ ер нь дэмий юм шиг санагдсан л та. Дараа цагаан сарын бол дууссан уу? Аа, бол дуусаагүй. Дуусаагүй. Одоо залгацсан л байдалтай байгаа тий. Оо, тэгэл гайгүй шүү дээ. Цагаан сараар ер нь бордуудтайгаа хэдэн төгрөгөөр золгосон бэ? 10. Ер нь ихэвчлэн 10. Ер нь ихэвчлэн 10 тийм ээ. Айл их хэсч алт мөнгө их цуглуулав уу? Цуглуулсан. Зөндөө айл. Зөндөө хэдэн төгрөг цуглуулсан бэ ер нь? За 170 тэр хэвцээ. Гоё шээс. Одоо тэр бүр яг юу их чинь? Тэр мөнгөө ер нь бол бараг би ингэж бодож байгаа шүү дээ. Хүмүүнлэгийн үйлс зарцуулах уу ер нь. Үгүй. Дасгалжийн газар мазар танд төлөөлөх зүгээр юм шиг. Чи аль нь төлдөг юм? Би ер нь 170-ыг цуглуулах юм танд төлөх гэж бодож байна. Тийм би бол тийм биш үү. Одоо яг энэ мөнгө чинь болохоор би ая авцсан. А чи чинь юу яаж тээ? Тийм, ая авцсан. Хүмүүст пицца авч өгнө шүү дээ. Оо, хүмүүс пицца авч үзсэн тий. Тийм. Тэр чинь тэгэл буяны л ажил шүү дээ. Бас л хүмүүнлэгийн ажил хийж шүү дээ. Тэр тийм ээ яг бас ко авах гэж хийсэн үү хүмүүсээс тийм яасан. Тэр гэхдээ аймар явсан шүү дээ. 500 мянга үзсэн шүү дээ. Тэр рич баг сая хүн үзсэн. Тэгэл одоо нэг ийм биш үү. Нэг хэсэг чинь нэг жоохон сошиал нэг хогийн биш. Одоо ч ер нь хогийн байгаа даа. Тийм ер нь бол банана гэж машин явж байгаа. Тухайн үед чинь болохоор бас нэг охиныг хүчиндсэн улсын их хурлын гишүүн яасан гэдэг. Тийм явсан шүү дээ санаж. Тийм. Тийм. Тэр чинь аймар давалгаалаад байсан. Тэгэл бид нар чинь болохоор бас нэг эргүүлж үзье гэсэн бодлогоо шүү дээ. Ер нь бас өөрсдөө бас тийм бодно шүү дээ. Тийм ер нь бол бас бид нар чинь зүгээр байгаагүй бас ганц хоёр хүмүүсийг follow хийж байгаа бид нарыг дагаж байгаа. Тэр хүмүүсийг чинь бас эерэг талаас нь байлгахыг бодно шүү дээ. Нэг талаас. Одоо дахиад хийх үү? Өө шаардлага гарвал хийнэ дээ. Дараагийнхаараа ямар хүнд яаж туслая гэж бодож байна? Өө энийг аймар яг бодсон юм байхгүй. Яг энэ 100 болохоор яг альбом тэгэл цуврал. Альбом нэртэй юм. Ямар нэртэй? Steel Trapping гэх нэртэй. Хүн болгон trap хийгээд. Одоо энэ trap чинь тэгээд улсын хурлын гишүүд хийж чадах болов. Гэхдээ одоо одоо аваагүй байх чи одоо. Самандын Жавхлан улс төрд орсон зөв үү буруу? Оо тэр мэддэг хүмүүс хийж байгаа хийж одоо. Харин сонссноо. Одоо бензин үнэ байхгүй шүү дээ. Яах юм бэ? Жавхлан ахаа гэсэн чинь морио унахгүй гэсэн шүү дээ. Одоо морио чадах уу? Чадна шүү дээ. Өө за. Энэ зун. За. Хөгшчүүд кино театрыг дүүргээд За. нэг тийм юм болсон шүү. Хүүхдийн кинонд. За. Ямар кино гарах юм гэж бодож байна? Сайн мэдэхгүй. Incredible Family гэдэг яагаад супер гэр бүл гэл. Your family. Аа. Аймар шатал персонаж байж шүү дээ. Хүүхэд нь шилж милж алга болж байна. Тийм. Тэр персонаж одоо гарч байгаа юм бэл. Тэр үзсэн. Өмнө үзчихсэн үү? Үзчихсэн. Тэр ер нь Оскар авах тийм. За тийм. Мэддэг хүмүүс. Тэр нь гоё те. Гоё шүү дээ. Ер нь бол одоо хүүхдийн кино чинь тэгэл бас аймар хөгжиж шүү дээ. Энэ баг кино шиг л. Тэр чинь Монгол гэсэн чинь Моро гэдэг нэг юу хэлээ? 3D кино гişаасан чинь зүгээр ар талын нөгөө тэр уул муулных ногоон мэд тэр чигээрээ те. Ямар ч холилдоо байхгүй. Тэр чи яаж нэг өв сургууль болохгүй те. Моро Тийм. үзээгүй. Тийм үү. Үзээгүй. За яг хөө тэр тэгээд явж хэлээ тийм ээ. Тэр нь гэхдээ ер нь монголчууд бас тийм баг. Одоо Монголын рэп ах нараас нэгэнтэй хамтрах гэвэл хэнтэй хамтрахыг хүсэж байна. Байгаа. Би одоо десант ахтай энэ зунд л нэг юм юм дээ. Десант ах. Baller Gang. Танай Don Gang гэдэг хэдэн хүн байгаа вэ? Манайд одоогоор нэг 5 хүн байгаа. А яг рэп Тэр бүгд рэп хийх юм уу? Үгүй шүү дээ. Тэгээ яг яадаг өөр юм юм. За одоо чи бодох юм бол яг найзууд л нэг нэгэл ер нь бол тэгэл найзууд л нэг юм хийдэг шүү дээ тий. Тийм бид нэг Гэр бүл. Тийм. Тэр яг тэр шиг бид нэг л Don Gang. Хэдэн рэп хийдэг вэ? Би л байна. А ганцаараа. Тийм. Одоо нэг найз болохоор Тайванд байгаа. А ер нь хоёр ч байгаа юм байна. Нэг нь Японд байгаа, нэг нь Тайванд байгаа. Тэгээ энд яг байгаа хүмүүс болохоор рэп хийдэггүй, DJ байгаа. Тийм нэг DJ байгаа. Лайваар дуулахдаа яг ам барьж яаж дуулж байна? Үгүй шүү дээ. Ер нь бол яг өөр өөрөөр дуулдаг шүү. Өнөр XMF дээр дуулсан юм уу? Дуулсан шүү дээ. Алсан уу? Гоё байсан шүү дээ. Би тэгээ түрүү жил чи эхний жил байсан болохоор чинь тэгээд нэг хоёр уран бүтээлтэй байсан. Эхний эдд орчихсон тийм ээ. Тийм. Гэтэл одоо дараа жил сүүлч байгаа шүү дээ. Энэ жилийнх дээр орно. А энэ жил шууд сүүлч тийм ээ дундуур ч юм эсвэл. Аа тэгэл тэр зохион байгуулалтын юунаас шалтгаалах байл. Хэлчихгүй юм байгаа. Дундуур дуул яг. Тийм. Ер нь сүүлийн харьцаа ер нь тийм. Тэгээ ер нь тэгэл оргил үдээр нь гарч ирэхийг бодно шүү дээ. Энэ жил болохоор XMF-ээс өмнө нэг хоёр дууны ажил бодсон байгаа. Тэгээд яг хэдэн дуу дуулах чинь зохицуулна. Тэгээд ярилцсан да ажиллаж байгаа хүмүүстэй. Дор иш таван дуу шаачихгүй тэгэл ална шүү дээ. Миний төлөвлөгөөнд болохоор дөрвөн дуу байгаа. Дөрвөн дуу. Ер нь бэлдэж байгаа юм. Ер нь бэлэн байгаа. Скил ер нь бэлэн те ер нь байна. Ер нь одоо те ер нь гайв болно шүү дээ. Монголын хамгийн гоё beat хийдэг хүн хэн бэ? Оо, яг Монголоос ч би яг beat Луягаар нэг beat хийлгэчихсэн. Really player хийсэн. Хэдэн төгрөгөөр хийдэг бол? За тэрийг заавал нэг хэмжээ. Тийм ээ, тийм ээ. Тэгээ ерөнхийдөө бол хамтарч ажиллаж нэг beat хийчихсэн Луяа. Тэгээ бас тийм л дээ, тийм ээ. Тийм. Ер нь октод хайрын захиа ярьж байна уу? Хайрын захиа юу? Тийм шүү дээ. Тэр ярьж байна. Эс үгүй хайрлах хайр көрж байна одоо яаж байгаа шүү дээ. Одоо нэгэн зэрэг хэдэн он хайрлаж байна чи яг одоо? Хэдэн охин хайрлах багтаамжтай ер нь зүрх чинь. Одоо найз охин гэхээс илүүтэй би яг уран бүтээлийн хийж байгаа л та. Яг тиймэрхүү юм нэг амар сатардаг биш. Хааяа шоу тиймэрхүү юм л юм. Хааяа шоу татал one night хичээл хийж байна тийм ээ. Тийм, тиймэрхүү юм байна. Аа, шууд шулуун шударга. Зарим хүмүүс энэ хариулах шүү дээ. За юу гэж one night гэж бод. Би эхнэртэй болоод дандаа зориул юм бил. Тэгж шатсан тийм. Одоо бол яг нөгөө нэг уран бүтээл дээрээ төвлөрсөн байгаа тэгэл. Тэгээ угаасаа л ер нь залуус угаасаа тийм л юм шүү дээ. Yeah. Намайг харж байгаа залуусын стилийг минь чимээгүйхэн хайцан. Нэмэ тахтар хин чинь нөлөөлөн миний кэнжэлэн чи гацсан. Тэр нөгөө Fashion Killa гэдэг дуу шүү дээ. Килла килла. Ямар нэгэн зориулсан уу? Үгүй ээ. Би ч өөрөө ер нь бол загварын бас нэг тиймэрхүү байхыг хүсдэг. Тийм, тэгэл одоо бас нэг ийм дуу байвал яа тийм. Монгол бас яг тийм загвар хийсэн бас юмас бол хипхоп. Ер нь тийм animation animation тийм дуу ер нь хипхопоос нэг байх тийм. Өө байдаг юм лээ. Гэхдээ Яг рок би нэг алхаа яваад байдаг тийм. Тийм, тэр чинь яг зориулсан хийсэн хоёр дээр. Зүгээр хүүхэлдэй маягаар л хийдэг шүү дээ. Ер нь бол хүчирхүү. Зүгээр стих юм шиг. Яг рэп тийм яг юм дээр бол яг хүчирхүү тэгж зориулсан яг тэгж хийсэн юм бол байхгүй шүү дээ. Онц дүмд тиймэрхүү л. Онц дүмдэд дүр бүтээхийг хүсэж байна уу? Яа болохгүй гэж болно шүү дээ. Зүгээр хүсэж байна үгүй. Одоо бол нэг юм тийм хүссэн байх. Хүсэл хэрэгтэй байх. Ер нь үзчихвэл тий. Бандер дүр хэрэгтэй. Бас X-Men дээр бол яг оргил үед ер нь дөрөв дуу бол бэлэн байгаа юм байна. За Америкийн одоо ингээд рэпчдээс ингээд урилгаар бол ер нь хэнтэй шахах юм. Нэг штатын рэп шаа бол хам. Тэр урилга ирвэл тэгэл тэрнийх нь дагуу л Тэрнтэй л явна шүү дээ. Тэгэхээр сонгоно гэж байхгүй. Зүгээр сонгоод зүгээр чи сонгоод Америкийн рэпчдээс нэгэнтэй чамд мөнгө байгаа юм уу? Байхгүй. Намайг спонсорлох мөнгө ивэл хэдэн ч ажиллаж болно шүү дээ. Metro Boom. Ер нь порно үздэг үү? Одоо бол нэг амар тийм юм байхгүй шүү дээ. Ер нь үздэг байхдаа аль жанрт нь дуртай байсан бэ? Yes мэ ч юм уу. Ер нь riding тиймэрхүү дуртай. Riding гэдэг чинь одоо юу юм бэ? Би бас жоохон цагаан Ази охидууд ч юм уу. Тэр ер нь Хашгируул Аз Аа? Аз жоохон санаа жоохон ойрхон л та тийм ээ. Ер нь цагаан арьс их гоё гэж боддог. Жоохон хар арьс жоохон дургүй. Үгүй шүү дээ. Монгол нөө манай Монгол биш шүү дээ. Монгол биш юм уу? Монгол гэж яриадсан мэт. Монгол гэл тэр чи подкаст нь сонсон чи юу хадлаа. Жед юу лээ? Тайланд лүү Малайз ч лүү. Тийм ер нь л олон улсын охидуудаас бол Монгол охидууд. Монгол порно байдаг юм болов уу? Аа мэдэхгүй. Байх нь бол байгаа. Гэхдээ би яг Монгол порно л үзэж байгаагүй. Монголд ер нь порно юм юм гоё шүү. Хэрхэн яаж үзэж байгаа шүү дээ. Аа? Порно юм гоё шүү. Тэр сэдвийг хийлээ дэмжиж шүү дээ. Хүмүүс байж л. Би ер нь бол продюсер. Нэг хийх гэсэн чи юу гэсэн гэлээ? Энэ нөгөө хийх хүн үү гэсэн гэлээ. Тэр түүхээ нэг ярьж өгөөч бас хүмүүст. Бас сонин шүү дээ. Энэ харамсалтай. Тийм ээ. Харамсалтай түүх, инээмсэл түүх. Яг юм яах. За ярьчих. За. Би яриад юм уу? За чи яар. Хэн ярих юм? За би ярьчих юм. За. Алтакийн найз охин Алтакад хоёулаа порно кино хийж мөнгө олъё гэсэн санал өгсөн гинэ. Тэр Алтак оо за тэгээ болно шүү дээ. Надаас хүмүүс юу юм ингээд. Тэгээд нэг газар орсон гэсэн нэг байранд орсон чинь нэг камертай хүн байсан гэсэн. Тэр чинь нөгөө камертай энэ нөгөө камер барих хүн гэсэн. Тэгвэл Зөв. Уул чи тоолхон байсан биз дээ. Тэгээд одоо ямар сайтууд юм? Мэдэхгүй. Тэг би тэг бичсэн. Бандыг бол юу лээ банд цэг ком. Яа. За. Одоо Монгол ер нь бүтэхгүй юмнууд их шүү дээ. Ер нь яг юуг одоо ингээд ийм болгочих тий. Монгол нэг ийм хийчихвэл гоё байна тий. Залуучууд яг тий. Нэг тийм бодол байна уу? Энийг ингэчихье гэсэн. Зүгээр л одоо энийг үзэж байгаа ч бай тийм үү? Ер нь сошиалаар харж байгаа ч бай. Хийж байгаа л бүх зүйлийг зүгээр л үнэлээсэй л гэж хүсдэг. Нэг илүү дутуу юм хардсан шүү дээ. Аа өө хайдаггүй. Тийм нэг тиймэрхүү л юм хэрэггүй байх хэрэгтэй. Тэгснээс бол яг тэ бид нар хийж штэ. Бололцоо яг ийм л байгаа. Бас угаасаа л өө хайгчид угаасаа монголчууд бол шууд өө хайгчид төрдөг тий. Гадаадын заяо бөгс хөх юу ч бай. Хар тамхи ч бай тийм үү? Бүгдийг үзчихэд яг Монголд бид нар тодорхой хэмжээгээр ийм юм хийхэд шүүмжилдэг. Тэр л зүгээр л хэрэггүй. Харин тэнд зөв юм буруу юм. Тэрэндээ гол нь биш шүү дээ. Угаасаа ер нь өөрөө ч бодол шүү дээ. Зөв буруу юм тийм ээ. Одоо Монгол HD TV нэр ухрааж үзэхээ больчихсон гэсэн одоо яана гэж бодож байна. Яг би бол нэг үздэг биш тийм. Би чи ухрааж үздэг юм уу? Мэдэхгүй ухардаг байсан, тэгэл ухрахаа больчихлоо гэж хүмүүс чинь энгэрээ дараад байна шүү дээ. Одоо тэр Innovation Sky Media хоёртой л учир нөгөө нэлээ маш нэг Угаасаа Innovation чи угаасаа мөнгийг ингээд ухрааж байгаа тэр мөнгийг ингээд авчингуутаа Монгол телевиз рүү очдөг юм биш үү угаасаа. Тийм үү? Тийм учраас Монгол телевиз ер нь харин тийм. Харин чи мэдээлэл хийсэн юм шээ. Гэтэ нэр бас ядаргаатай тийм ээ. Зурагтаар ер нь яад юм. Ер нь зурагт төсдөг юм байт юм уу? Байгаа. Зурагт чинь гэхдээ хэрэгтэй шүү дээ. Зурагт хэрэгтэй зүйл шүү дээ. Зурагт үзэж явах хэрэгтэй шүү дээ. Мэдээ үзэх хэрэгтэй. Одоо Монголд яг тренд болж байгаа бүх зүйлийг бүгд гарахад л бүгд л яг цагтаа очсон сууж л байдаг шүү дээ. Яг бүгд л үзэж шүү дээ. Тийм шүү дээ. Facebook-оор ч гэсэн чи зурагтаар гарч байгаа нэг л адилхан үзэж шүү дээ. Энд тиймэрхүү байгаа шүү бас. Хоёр нэг рэп юм байдаг шүү дээ. Рэпер хүний цээжин дотор ч одоо үгс бэлэн байдаг уу? Бэлэн гэхээс илүү тэгээд би ч нэг учиргүй шууд free явдаг. Тэгээд бодож бичдэг шүү дээ. Одоо шууд freestyle хийж чадах уу? Дийслэх. Бид хоёрыг ч юм уу. Эсвэл энэ өнөөгийн нийгэм тийм ээ, улс төрийн гिचинд гэдэл. Үгүй яах тийм юм. Тийм ээ. Энэ ган дээр чинь байгаа гурван дээр байгаа улс төрнүүд юу гэсэн үг вэ? Хятадаар уу? Үгүй ээ, эдгээр Жапон ханснууд. Тэгээд би амьдралд л тохиолддог юмнууд байгаа даа. Тийм үү. Наадах чи одоо шүүмж хараалаад яах вэ? Одоо энэ тэгэл нулимс юм. Тэгэл ер нь л нэг аймар ярих дургүй юм шиг. Одоо тэр Японы гудамжаар явж байсан чинь якуза нар дуудах үед яг л Үгүй шүү дээ, тэгэхгүй шүү дээ. Гайгүй тийм. Үгүй. Монголын эх оронч ах нар хараад бас зүгээр өнгөрөхгүй байх тийм. Хаанц маанц. Үгүй одоо яг тийм нэг 90 оны ойлголт байт юм уу? Мэдэхгүй. Надад яг тиймэрхүү ойлголттой хүмүүс ерөөсөө тааралдаж байгаагүй. Намайг харж байгаа хүмүүс тэгэл яг л өөр шүү дээ. Чүүд ихгүй шүү дээ. Ер нь эх оронч үзэлтэй байсан. Тэгэхээр мэдээж ойлгомжтой шүү дээ. Чи эх орондоо явж Америк гэдэг байхгүй шүү дээ. Гэхдээ бас тэгдэг хүмүүс байдаг. Аймар trapper хэн бэ? Trap trap одоо юу гэх юм бол trap rapper гэх юм. Trap дуу хийдэг rapper гэх юм. Үгүй нэг тийм аймар тийм байхгүй шүү дээ. Одоо ойлгосон хүн чинь Монголд биднийг барах байхгүй гэдэг байна шүү. Та бүх рэп бүлий хийх гэдэг байна шүү. Танайх барлаа гэдэг чинь тэгээ зодолдоо. Үгүй зодолдооноор одоо дуу муу дуугаар ч юм. Тэр зодолдооноор ч байсан болж. Тэд нар яг юугаар ярьж байгааг мэдэхгүй. Үгүй тэд нар өөрсдийгөө нэг юмар ярьж лаа тийм үү? Бид нар номер 1 гэж ярьж байна тийм үү? Тэр чинь тэгэл өөрсдийнх нь л үзэл бодол. Бид нар тэгсэн л тэд нар номер 1 ийм тийм гэсэн тэгсэн байлээ. Тэ тэд нар нээрээ хэн юм юм гэхгүй шүү дээ. Манайх бол ер нь хип хоп дотор бол ер нь номер 1. Тийм юм байж болох ч гэсэн бид нар чи өөрсдийн гэсэн яг юмтай шүү дээ. Учиргүй бас дуун дээрээ тэднийг дийслэх үү гэдэг нь бас юм. Бас тиймэрхүү юм. Энэ чамайг ер нь дийсэлж ирсэн хүмүүс. Гүү одоо яг тийм байгаагүй шүү дээ. Ганаг ер нь юу гэж боддог? Манайх ер нь сонсдог. Юу? Манай дуунууд сонсч байсан. Цөм. Өөр талаа. Тийм. Өөр тэгэл байхгүй шүү дээ. Одоо нэг Европод funny видео тийм тиймэрхүү видео зүгээр тэр өнцгөөс харсан гэснээс бол рэп биш дээ. Угаасаа хип хоп шүү дээ. Тэгээ рэпер гэдэг арай өөр байна шүү дээ. Яа яа. Тэр өнцгөөс бол мэдээж окей гоё л. Yeah. Тэгээ надад бол таалагддаг, үздэг, танай юм үздэг. Тийм. Ер нь бол ингээд нэвтрүүлэг одоо ингээд дуусч байна ер нь бол. Дуусгалаагүй одоо долоон болж шүү. Аа тий. Ер нь бол ярилцлагын цаг ингээд ер нь бол өндөрлж байна. Тэгээд одоо бид нар тоглоом тоглох байгаа. Хоёр тоглоом. За одоо өөр бас хүмүүс танд хэлэх үг байна уу? Ер нь тий. Дүү нартаа хандаж хэлэх үг эсвэл гоё уриалга хэлэх юм уу? Тийм. Үгүй тэгэл одоо энэ 100 гоё дуунууд гаргана. Тэгээ ер нь сонсдог дэмждэг хүмүүс арай илүү тий дэмжээсэй. Тэгээ өөр л юм. Окей. Дэмжээсэй. Тэгээд 100 XMF болон тэрийг зохион байгуулж байгаа хүмүүс дундуур юм хойгоор гаргаараа CD зарагдана. Дандаа онлайнаар CD-гээр авах юм бол гоё гарын хүмүүстэй авах юм бол гоё юм шүү. Дурсгалтай би тэгэл тоглолт хийнэ шүү дээ. Мэдээж альбомаа одоо яг альбом чинь дуусаад тэгэл тоглолт хийнэ. Тэгэхээр ерөнхийдөө 7 сард л тоглолт хийх. Тэгээ нэг хувийн нэг мэдээж нэг live тоглолт явна шүү дээ. Ойлгомжтой. За. Гөө бэж би ерөөсөө юу очиж зодуулсан түүхэн яриад өгч үү. Цагаан сараар өвөөгөндөө очоод өвөөтэйгээ мөнгөө тоолж золгочоод байж иваа. Өвөө чинь ид ид гээд л эхэндээ сайхан байлаа шүү. Тэгэл өвөө нэг хатуу юм хундаганд хийснээр за рэпер Гана миний хүү нэг аяны дугуйгаа өргөөд сайхан гэрийн жавар үргээгээд гээд юм байна. Би чинь шууд өө яах юм өвөө? Миний дуулдаг дуунууд энэ баяр тохирохгүй гэсэн чинь өвөө. Үгүй чи нэг урлагийн хүн байна да. Алив ээ гээд өөдөөс хундагтай юм бүр бариад өгдөө. Би чинь гэнэт баярлаад намайг урлагийн хүн гэж юм штэ гээд бүр хөөрөөд шууд өгсөн юмыг нь аваад үглэж эхэлвэ. Шууд л өглөө босоо цөвөн дээр нь сүйтэй цаашаа гээд л тэгсэн өвөө лаг тэр хүн тэндээ бүжиглэж мүжиглээд бүр алж байна. Би бүр хөөрөөд л шууд он гэж дуугардаг гэж харин санаж байна. Орцонд хоёулаа шаалцъя гээд л аваа ичлээ. Тэгсэн гэнэт өвөөгийн царай хувирснаа. Гэнэт хаанаас ч юм нэг банан гаргаж ирснээ тэрийг арилгаснаа. Миний нүр лүү нөгөө банана хугартал цогтсон юм да. Би гайхаад өө яаж байна гэсэн чинь шууд үгийн зөрүүгүй хажуунаас нэг хүн татаад тэнд байсан бүх хүмүүс намайг нийлээд пойлдчихсан юм. Тэгээд л миний бие байхгүй болсон юм да. Ер нь тэгээд буруу газар буруу зүйлийг дурсаж бай гэдэг шиг тэр цагаас хойш буруугүйгээсээ болж буруутай болсон юм да. Хамаатнуудаа зодуулсан юм. За яах вэ? Тэгээд угаасаа тэгэл амьдрал нэг юмаар дуусахгүй шүү дээ. Тэгээ угаасаа Coca-Cola байж байгаа. Coca-Cola байна, Pepsi байна. Зөндөө сонголт л шүү дээ. Тийм. Sprite ч баг. Sprite нэг үндэ нэг гоё биш шүү дээ. Гэхдээ будаггүй шүү. За яах вэ? Угаасаа хэн ч хамаагүй л дээ. Одоо ер нь энэ нэвтрүүлгийг ингээд дуусгая. Ярих цаг дууссан байна. Өнөөдрийн хөтлөгч юм салтаг үлээ. Рэпер Ганаа байлаа. Monster Life. Hey, don't your life. Йоо, одоо ингээд тэмцээний хэсэг эхэлсэн. Рэпер Ганаа байна, MC Салтаг хүн Дондор байна. Yeah. Hey. Yeah. За ингээд эхний тэмцээн энэ хоёрыг эдэн хамгийн түрүүнд эзэлж дуусна ялна. Гэхдээ ялагч нь шагналгүй болохоор та хоёр нэг яарах шаардлага байхгүй байх. Гэхдээ юм чинь ялвал бас гоё шүү тийм ээ. Зурагтаар хүмүүс үзэж байна. Эё Volume Plus Ганаа байлаа баярлалаа. 1 2 3 хий. За тэмцээнд оролцогч нар маань эхлээд юу билээ хөөсөн чихэр билээ. Маш юу лээ? Тэр одоо юу тавын гай юм хайш. Ямар ч лимон байна. Ногоон гэл лимон. Лайм юу лээ? За тэмцээн бол сайхан өрсөлдөөнтэй болж байна. Манай хоёр оролцогч нар бас савхар хоол идэх бас хэцүү л дээ. Савхар хоол идэх, савхар идэх болдог хамгийн ганц гоё хоол бол гоймон. Тэгээ ойрд бол гоймон идэв бас сонин байгаа. Гоймон ер нь шарчин үед идэх хэрэгтэй. Учир нь гэвэл халуун ногоо яг хүний шарыг тайлдаг. Let's gang shit, man. Гоё шаш, гоё шаш. Let's gang shit, man. Hey, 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 gang sign. Энэ бол Tonight Monster Show сүүлээс хоёр дахь дугаар байлаа. Hey, hey, миний хэмнэл би сүүлийн Чингис хаан, Чингис хаан, Genghis хаан. Саналаар болж байна. За ингээ яг чинь ялдаг байлаа. Энд хоёр талдаа угаасаа хоёр хүн байсан л даа. Kings, Kings, shit. Genghis Khan, I'm so Хоёр дахь тэмцээн ингээд эхэлж байна. Хоёр дахь тэмцээний би юуг заагаад өгье. Энэ 6 аяга байгаа. Тоолол шар байгаа. Шараа аман дотроо хийгээд үлээгээд гарахгүйгээр өргөөд гурвалжсан. Тэгэхээр одоо яг пирамид гэсэн үг. Гэхдээ квадрат пирамид биш. Биш пирамид. За ингээд тэмцээн эхэлсэн. За эхэлсэн. Йоо. Сонсогч жинхэнэ тултал най. Эй сонгодог бит хэмнэлтээс чинь хай. Sexy мexy огтог шүнжин дар гэж мэгэ секс нь хоослон bitches fuck you. Ингээд яллаа. За өнөөдрийн дугаар ингээд би хожигдож дууслаа. Нэг тэмцээн нэг нэгээр өндөрлөлөө одоо. Tonight Monster Show-ны маань 9 дугаар дугаар энэ өрөөд өндөрлөж байна. Одоо нэг дугаар гараад season нэг дууссан. Тэгээд дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Дараагийн дугаар тэр болохыг мэдэхгүй байна. Өнөөдөр дан дээр орлоо. Баярлалаа. Yeah. Hey, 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 Genghis Khan, hey, shit, I'm so fucking high, hey. Миний хэмнэл ай. Би сүүлийн Чингис хаан, let's gang shit.